чуулган 4-р сарын 6-ны даваа гарагт эхлэх гэж байна. За коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэхийн тулд хурлдааныг онлайнаар явуулахар төлөвлөжээ. За харин танхимд цуглах шаардлагатай болсон тохиолдолд гишүүдийг 2 метрийн зайтай суулгахаас гадна 20-оос олон гишүүн оруулахгүй байхаар тооцоолсон байна. За санал хураалтыг ч гишүүд өрөөнөөсөө хийх боломжтой байдлаар зохицуулахар улсын хурлын тамгын газар ажиллаж эхэлжээ. Коронавирусын тархалт цар тахлын хэмжээнд хий улс орнууд шаардлагатай бүхэл арга хэмжээг авч ажиллаж байна. Тодорхойлбол парламентууд хуралдах тоогоо багасгах, эсвэл хойшлуулах, цахимаар хуралдах зэрэг арга хэмжээг авч эхэлсэн байна. Харин манай улсын тухайд улсын хурлын хаврын ээлжич болгон 4-р сарын 6-ны өдрөөс эхлэх хуваартай тэгвэл өндөржүүлсэн бэлэн байдал шилжсэнтэй холбоотойгоор улсын хурлын дарга зандан шатар чуулганы хуралдааныг цахимаар явуулах шийдвэрийг гаргажээ. Улсын хурлын тамгын газар цахимаар хуралдах бэлтгэл ажлыг хангаж эхэлсэн байна. Одоогоор чуулганы нээлтийг 4-5 танхим зэрэг явуулахар төлөвлөж танхимд хуралцсан тохиолдолд гишүүд хоорондын зайг 2-3 метрт байлгах, нэг дор 20-с илүү гишүүн цуглуулахгүй байхаар зохион байгуулахар төлөвлөжээ. Нэгдсэн хуралдаан болон байнгын хороо ажлын хэсгийн хуралдааныг танхимд зохион байгуулахаас гадна гишүүдэд зайнаас оролцох боломж бүрдүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Түүнчлэн гишүүдийн эрсийг бүртгэх санал хураалтад цахимаар оролцох нөхцөлийг бүрдүүлэхийн тулд улсын хурлын чуулганы дэгийн тухай хуульд холбогдох өөрчлөлтийг оруулах асуудлыг ярьж эхэлжээ. Улаанбаатар хотод ахуй үйлчилгээний салбар 1958 онд үүсэн бий болсноос хойш одоогийн урт цагаанд төвлөрөн үйл ажиллагаа явуулсан. За тэгвэл хотын захиргааны харьяанд байдаг урт цагаан байшинг нурааж, шинжлэх хацуудал маргаан дагуулж байна. За түрээслэгчид нь өөрсдийн хөрөнгөөр засж янзлан цаашид үйл ажиллагаагаа хэмээн явуулах хүсэлтийг гаргаад байгаа. За харин нийслэлийн удирдлагууд урт цагааныг буулгасны дараа яах хийхээ төлөвлөөгүй байгаа гэдэг хариултыг өглөө. За нийслэлийн захиргааны 3-р байр буюу урт цагаанд 300 гаруй түрээслэгч үйл ажиллагаа явуулж өдөртмийнхөө амжиргааг залгуулж байна. Эдгээр 300 гаруй түрээслэгчийн 30 иргэн аж ахуй нэгж зангидан өндөрдөж урт цагаан барилгын